За сайн байна уу. За, ээлжит хичээлийнхэн өмнө суралцагчдын асуусан ганц нэг асуултанд хариулъя. За, тэгэхээр C# хичээлийг одоо хэлний хичээлийг яагаад одоо хоёрдугаас үзэж байгаа юм бэ? Удирдлагын хичээл 9 хичээл байсан гэсэн. Энд бол JavaScript, HTML төрлийн програм хийх одоо үндсэн сэтгэлгээний зарчмуудыг тайлбарласан юм аа. C# хэлийг үздэг шалтгаан бол одоо манай орн их орнд ч тэр гадаад ч тэр энэ хэлээр хийгдсэн програм асар олон байгаа. Энийг хөгжүүлэх шаардлагатай учраас манай дотоодын ч гэсэн гадаадын одоо энэ програм хангамжийн компаниуд бол одоо энэ хэлийг мэддэг хүмүүсийг их ажилд аваад байгаа маа. Тийм учраас ажлын байраа нэгдүгээрт ботсон юм аа. За, хоёрдугаарт цаашдаа Python гэдэг хэлийг үүсгэх гэж үзнэ. Бид нélэн энэ одоо C# хичээл бол одоо нélэн олон хичээл болно. Тэрний дараа бол үзнэ. Тий. Тэгээ нэг юм хэлэхэд бол одоо нэг л програмчлалын хэлийг сурчвал бусад хэлийг сурахад маш амархан байдаг аа. За, хоёрдугаар асуулт юу байсан бэ гэхээр өгдлийн сан үзэх үү гэж. Өгдлийн сан үзнэ. Энэ бол гарцаагүй үзэх хэрэгтэй юм аа. Бид энэ програм өгдлийн сантай холбоноо. Тэг. Тэр ямар өгдлийн сан үзэх вэ гэхээр одоо SQL Server гэдэг одоо өгдлийн сантай програм холбоно. За, тэгээд тухайн компьютер хэрэглэгддэг Microsoft одоо энэ Windows system Office дотор байдаг одоо Access гэж одоо тийм өгдлийн сан байдаг. Тэрнтэй ч бас холбож үтэн. За, тэгээд ингээд цаг зав гарвал одоо Oracle гэдэг одоо хамгийн одоо хурдтай, хүчтэй, нууцлал сайтай энэ өгдлийн сан үзэх болно. За, нэг асуултанд хариулахад нэг иймэрхүү байна. За, тэгээд бид урдны хичээл дээр энэ зүйлсийг хийсэн. За, энэ програм юу ч гэсэн эхлээд нэг ажиллаад үзье. За, эхлээд бол яасан бэ гэхээр одоо онтрастай гэрлийн зураг асуу үзүүлээд тусга онтраалга буюу одоо тэр товчлуурыг дарахад одоо тэр нь асч онтрдаг л тийм л жижигхэн програмын хэсэг хийсэн. За, энэ байна тийм ээ. Нэг дарахлаар онтраал, нэг дарахлаар асаад. За, ингэж. За, үүний тулд бид ховсгч гэдэг ойлголтыг цогц дурдаад өнгөсөө. Тий. Альтруцийн байхгүй. За. За, тэгэхээр энд нэг бүхэл төрлийн NLT гэдэг одоо уу ховсгч зарлж гэсэн. За, тэгэхээр тэгэд зарлангуутаа 2 гэдэг утгыг хийсэн. 2 гэдэг утгыг хийж байгаа юм бэ? Яахлаар хийж байгаа юм бэ гэхээр light одоо P light гэдэг одоо PNG буюу зургийн програмыг эхний удаа хийчих юм байна. За, эхлээд бол бид нэр энэ дизайн хэсгтээ яасан бэ гэхээр 2 дугаар зургийг хийчихсэн байна. Энэ шинж чанарт нь image гэдэг шинж чанар байсан баха. За, энэ шинж чанарт нь бол бид ингээд хийгээд өгсөө. За, энд ингээд хийгээд өгсөн. За, ингээд одоо энэ чинээс local resource гэдгээс одоо энэ тухайн компьютерийн одоо хавцнаас одоо import хийгээд л одоо энэ зургийг л оруулж ирсэн юм байна. Энийг сонгоод одоо open гээд одоо ингээд ингэсэн байна. Өөрөөр хэлбэл одоо эхний удаа 2 гэдгээр энэ ховсгчд 2 байвал одоо энэ гэрэл унтарсан гэрэл зургийг одоо үзүүлнэ гэсэн утгаар гаргаж байгаа. За, ингэхлээр ховсгч гэж юу юм бэ гэдгийг бол нэлээд сайн авч үзэх хэрэгтэй одоо. Бид бол ингэж байгаа. Аливаа юмыг үзээд програмыг хийгээд түүнийхээ хэрэгцээнийхээ дагуу юмыг бол үзэж судлаад байгаа. За, энэ бол одоо эдгээр нэгдүгээр цаг хэмнэх юм аа. Хоёрдугаар тэгээд бас энэ бол хэрэгцээгээр үзэх бол хүнд их тогтоомжтой байдаг аа. Энэ жишээгээр санахын тулд. Ийм
удам үндслэлээр ингэж байгаа маа. За тэгэхээр хувьсгч гэдгийн тал дээр нэг 2 3 зүйл хэлсэн санагдчих байна. За хувьсгч гэдгээ таа. За англи нь variables. За. За ингэж нэг дүрм бичнэ. Хувьсгчийг хэрэглэхийн өмнө заавал зарлана. Зарлах. Хэрэглэхийн өмнө хувьсгчийг одоо хэрэглэхийн өмнө заавал зарлах. За энэ эсвэл одоо энд. Энэ эсвэл тийм ээ. За. За энийг одоо энд тавьчихдөө. Яахан лог бүтгэхтэй болох болоо. Гэдэг үйлчлэлээр. За ингээд. За энэ хувьсгч зарлж байгаа учир нь ямар юм бэ гэхээр компьютерийн санах ой гэж одоо асуур олон их мэдээллийг одоо багтаах боломжтой санах ой байдаг. Тэр дотор тухайн хувьсгчийн нэрн дор одоо санах ой зай авч байгаа. За ингээд бид одоо бит байт энтриг үзээд дараа нь үзэн тэгээд энэ хэсэг рүү нэлээ ир гэж орноо. Тий. Одоохондоо бол ингээд нэг юм ерөнхий ойлголт аваад яваад ах хэрэгтэй. Тэгэхээр өөрөөсө буруудахаар юм байхгүй. За ингээд санах ой ингээд байж гэж бодъё. Оо ингээд одоо ийг хашаа уурт. За ингээд санах ой нэг хэсэгт нь X гэдэг нэр дор одоо байт ч юм уу одоо ямар хэмжээтэй байдгийг нэг 4 байт ч юм уу 8 байт ч юм уу одоо ингээд нэрн дор X гэдэг нэрн дор яах нь нэг хэсгийг одоо санах ой хэсгийг тусгаарлаа л одоо нэр өгөөл авж ийн гэсэн. За X тэнцүү нэг гэвэл яах вэ? Энэ X гэд нэрлсэн энэ хэсэг дотроо. За энийг яач? X-ийн дээр нь тавьчих та. Тий. X гэж одоо нэрлсэн нэг нэрн дотроо одоо нэг их чичих. Нэг их юм гэсэн үг тийм үү? Одоо. За ингэ санах ойд. X санах ой хэсгийг одоо X гэд нэрлсэн байгаа. Тэр дотроо X тэнцүү гэдэг бол одоо яах нь вэ? Одоо математикч байдаг, одоо програмчлч байдаг ойлголтны тухайн хувьсгчд одоо утга олгох буюу тухайн хувьсгчд утга хийж өгнө гэсэн. За одоо X тэнцүү 1 гэвэл яах нь вэ? Энд нэгийг хэлчих. За дараа нь X тэнцүү 2 гэдэг. Тэгвэл энэнийхээ оронд 2-ыг хийж өгч. Вот. Ийм учраас ийм л ойлголт юм байна. За тэгэхээр 1-р дүрэн бол яах вэ? Зарладаг байх нь шүү дээ. Өөрөөр хэлбэл санах ой хэсгийг одоо авч яана гэсэн үг. Би одоо энд юм хийх юм аа. Ийм нэрийн дор хийх юм аа. Одоо бид бол сая манай програм дээр NLP гэдэг энэ. Энэ одоо хувьсгчд энэ хувьсгчд одоо яасан бэ? Одоо юу авчлаа шүү дээ. NLT гэдэг нэрн дор санах ой хэсгийг аваад л одоо утга өгчлөө гэж ойлго. За, 2-р дүрэн бол яг нь утга өгөхдөө тэнцүү тэндгээр өгөх юм байна аа програмчлалт. За, ингээд бид бол одоо ингээд одоо тэрийг нэг онлорхоо байдлаар. За, 1-р дүрэн, 2-р дүрэн. За, 3-р дүрэн хувьсгчийн нэр заавал үсгээр эхэлнэ. 1А гэдэг хувьсгч байж болохгүй гэж. Хувьсгчийн нэр бол хідэн журттай байж болно. За, яах нь вэ? Одоо ингээл жишээлбэл 1Z гэдэг ийм нэртэй хувьсгч байж болохгүй шүү дээ. Алтаа өхнө бай, тийм үү? Яах нь вэ? Харин set 1 ч юм уу? S1 одоо @2 ч юм уу? Гэдэг. Тий. За, үсгээр эхэлнэ. Үсгээр эхэлнэ. За энэ дөр цаавал зарлах гэж чи дараа жоох учир дутагдaltaй юм шиг санагтаад байна. Цаавал зарлах. За ингэж.
За ингээд. За хоёр дуу. Таны жаахан логтой болох тул энийг дээр нь тавина. Үсгээр хэл. Өөрөөр хэлбэл одоо яах нь вэ? Одоо бидний энэ хөвсгчтэй N L L T гэдэг. Тийм үү? X 2 энэ гэсэн хөвсгч гэж болох нь шүү дээ. Тий. За тэгээд дунд талд нь цэг гих мэтлэн тэмдэгтүүд оруулж болохгүй ээ. Ягаад гэвэл дунд талд нь бас од оруулж болохгүй ээ. Ягаад гэвэл энэ үйлдэлүүдэд ортгоо. За. За энэ үйлдэлүүдийн тухай нэлээ хойно үзэх. Тэ ингээд үзэх учраас жаахан байж байгаа үзэх учраас бол ингээд орхич. За. За тэгээд ховсөгчд бол нэлээ олон төрлөх байдаг. За бидний авч үзэж байгаа жишээ бол одоо энэ төгсөн байгаа. Энэ бол одоо юу юм бэ? Бүхэлтэн ховсөгч байна тийм ээ. Бүхэлтэн гэж ярьсан. За ингээд бүхэлтэн ховсөгчөөс гадна бас бутархай тоо гэх мэтлэн зөндөө олон төрлийн ховсөгчүүд байдаг. За ингээд үндсэндээ бол тоо ховсөгчд юм энд. За ингээд тоо ховсөгч төрлүүд нь ямар юм байдгийг хэлэхээр тоо ховсөгч. За ингээд тоо ховсөгч. Тоо ховсөгч. За энэ үл яах юм бэ гэхээр үүн ч одоо яахлаа ингээд. За жаахан том фонт авъя. Тоо ховсөгч. За энд бол одоо тоо ховсөгч бол байт гэж ховсөгч байгаа. Байт. Байт. За энэ бол тэгээс 255 хүртэлх л утгыг авдаг. За энэ бол яах нь вэ гэхээр их жоох утга авдаг байх нь шүү. Тэгээс 255 утга авдаг. За ингээд. За одоо хадаа би энэ хилний одоо юуны ховсгчдын төрлүүдийг бол бүгдийг мэдэхгүй шүү дээ. Ягаад гэвэл би өөр хилэн дээр юм хийдэг учраас одоо хамгийн сүүлд ч гэсэн ара өөр хилэн дээр юм хийсэн учраас тэрийг одоо бид бас интернетээс л хайчна. За ийм тул миний мэдхээр 10 оронтой тоо гэдэг. Хасах ба бүхэл тоо. За ингээд ийм ховсгч байдгаа гэж юу ч гэсэн тавьчих. За ер нь ямар ч хэлнэ. Дабу хамгийн их хэрэглэгдэг. За дабу. Float гэж байна. Float чинь дабудаас араа багтахтай. Float. За дабу. За ямар ч хэлэнд бол ийм утгнууд байдаг. Орой хэлбэл. За. За энэ эхний хоёрынх бол бүхэл тоо утга авна. За дараагийн хоёр бол бутархай тоо утга. За энэ дабл гэдэг утга бол асар олонтой одоо олонтой одоо 30 40 60 гэрэн олонтой байна уу да. За яг одоо энийг бид юу яана? Тодтохно. За тэгвэл одоогийн төрлүүд ярьж байгаа учраас тэрийгэ хэлчихээ дараа нь нэлээ нарийн оръё. Бичлэг. Ой. Энэ юу вэ? Юу фонт. Танг бичлэг. Бичлэг. За бичлэг гэдэгт юу орж юм бэ гэхлээ. Бичлэг гэдэгт бол одоо дэлгэцэн дээр гарч байгаа зүйлс. Одоо тоо биш янз бүрийн одоо үсэг тэмдэгтүүдийг бичлэг гин. За бичлэгийг бол за бид дурдчихсан. Урд нь.
энэ програмд маань одоо энд байгаа шүү дээ. Одоо орой минь гэж ингэж үчиж ирсэн. Энэ хэсэг бичлэг. Яах нь вэ? Юм бичиж байгаа зүйлийг бол одоо яах нь вэ? Тэг. За өглөө нэм энэ гэж. Morning. За жишээлбэл одоо ингэ бичиж. За тэгэл одоо ингэж болно шүү дээ. 2020 гэл. Энэ бол нэгэн л давхар хаалтанд бичигдсэн учраас бичлэг. Өөрөөр хэлбэл одоо энэ дээр үйлдэл хийж болохгүй шүү дээ. Тоон үйлдэл. Өөрөөр хэлбэл одоо амьдралд байдаг тэмдэг төвүүдийг дотор нь хувааж байгаа програмчлал. Одоо хүний нэр энэ төр бичвэл одоо тийм ээ. За одоо өөр яах вэ одоо? Янз бүрийн тоомоотой холбогдсон бичлэг байвал яах вэ? Одоо үсэг энэ төр байвал одоо бас л бичлэгэндээ орох нь шүү дээ. За. За тэгээд бүүл. Бүүл. Аа юу? Бүүл. Бүүл. Энэ ч одоо бүүл гэдэг бол автоматгийн бас ойлголт. Тэ мэ? Энэ бол их амархан ойлголт шүү дээ. Үнэн эсвэл худал. False. Эсвэл хоёр бол утгыг авдаг. Үнийн юм байвал үнийн юм, худлаа юм байвал худлаа гэсэн утга л авдаг. За энэ бол програмч хийх болно. За ингээд одоохондоо энэ гурван хувьсгчаар хязгаарлаад өөр бол одоо он сарын хувьсгч хувьсгчуд огноо. Он сарын юу аа? Огнооны одоо хувьсгч энэ төргээ зөндөө хувьсгчуд бий. За тийм учраас тэрийг бол одоо бид эхлээд одоо програмчлалтаа одоо ерөнхий загвар байгуулж байгаа юм л тоо. Тэг хамгийн наазах хэрэгцээтэй юм гэж цаашаагаа өргөжүүлнэ гэж. За энийг бол одоо баг энэ ахварчтай хүмүүс бол интернетээс гэлцүүлээд үзээд өөрсдөө чадчихлаа юм байна. Гэхдээ бид хичээлээр үзнэ. Нэгэн тал одоо хичээл гэдэг нь үстэй явж байгаа юм чинь. За тэгэхээр. За тэгэхээр одоо энийг чинь би мэдэхгүй. Тэ одоо одоо C# хэлний одоо зүгээр л нэвтр зурж л програм л хийж байгаа юм шүү дээ одоо. Одоо хөрвж орж байгаа гэсэн үг тийм ээ. Нэг хэлнээс өөр. Би бол C++ гэдэг хэлний хүн үндсэндээ бол. За тэрийг бол мэдээж одоо мэднэ л дээ. Тэгээд гэхдээ эдний одоо энэ int гэдгийн одоо дээд доод хязгаар вэ? Enter гэдгийг ч одоо тэгээд нэг тогтоогоол толгоондоо байлгаад байдаг програм шиг юм л тоо. За тэгэхээр бас л яах вэ? Номноос л гэсэн бид. Өөр арга байхгүй. Бидний ном интернет. За C#. За .NET-ийг бичих бичихгүй байж болно аа. C# гэхээр ганцхан .NET л байгаа юм чи. За тэгэд яах вэ? Variables. За. Оо энэ дээр ингээм хүмүүс хайж ирсэн. It's typos internet. Оо энэнийг хэрглэл авчих шин. За ингээд W3 schools гэсэн variables гэсэн. За энэ дээр хамгийн ихэнц гарч ийн нөө энэ дээр одоо за double за энэ дээр одоо үтнэ энэ далга яг ингээ утгын хязгаарлалтын юм ийм л үзэн штэ бид нар variables чүтс. За энэ дээр одоо тэдээс тэдийн хооронд яадаг интергээд л одоо тэдээ хоорондоо арай жоох өөрөөр хаяа. Types гэдэг нь хайгаад байна тийм үү? Each the size. За энэ дээр гараад ирч тийм үү? За byte гэдэг маань тэгээс 255 аа гэж. Тий. Утгыг л авахд нөө жижигхэн утга хадгалах хэрэглэгдэх юм байна тийм үү? За short гэдэг утга юу вэ шүү? За энэ хасх 32700 хэдэш. За энэ ингээд тууч. За ингээд одоо эн чи бас нэг одоо нэг юу гараад ирчих шээ. Тэ мэ? Бас одоо
Оо то чи юутайгаа олгоцчих. За яг одоо энэ ч одоо ийш нь оруулах гэж боон төвхтэй юм болно. Магүй. За ингээ шорт гэдэг бол яг хас 32768-аас нэмэх 32000. За энэ бол за энийг бол одоо хэлчихин тийм үү. За ингээ энийхээ өмнө оруулах гэж. Ой энэ өөр форматтай юм орж ирэхээр ингээд одоо word file-ийнхээ бол ингэдэг тийм үү. Форматын нэвдэг. Яг л shot shot за хас 32000 768-аас нэмэх 32768. Ийм одоо утганд нэмэх тийм үү? Хасгаас одоо нэмэх. Энэ доторх тоо багтчлаа гэвэл за энэ алчаад яах ёгүй харагдаад байна. Дундалт нэг спейс хаосон цагта бичиж та. За ингээд. За бүхэл тоо. Одоо энэ одоо энэ одоо интервал гэж ярьдаг тийм үү? Энэ одоо энэ одоо энэ юунд л мужид багтах тоон дотор үйлдэл хийх бол эднийг ашиглах шүү. Тэрөө багтахгүй юм бол ингээд хитрээд програм чи алдаа өгнө шүү дээ. За, int гэдэг бол за бас нэг юм ундаг тоо байна энд. За, int. За одоо энэ яах вэ? Хасах энээс нэмэх юм. За яаж юм? 2147 сая 483647 хасах энээс яах нь вэ? Нэмэх энэ үү? Тон дотор үйлдэл хийгээвэл яах нь вэ? Энтийг ашиглах. За шо long гэдэг утга байдаг. Сонигтч. Long. Энэ жараа баг болоо явуулчлаа л та энэ чинь. Багтаамж нь тийм ээ. За энэ бол одоо багтахгүй юм байхгүй баах оо одоо. Long гэдэг. За. За энэ чинь. Long. За зүгтээ энд. Оо энэ бол замбрааг том таа байна одоо. Битгүй баа. За нэм хасах энэс нэмэх нь гэдэг болгож хэрэгтэй. Энд одоо тий хэрвээ одоо нэг тэрбум дотор үйлдэл хийгээвэл одоо энтэй аваа л. За тэгэл одоо энд багтахгүй long гэдэг одоо хил төрлөөр л одоо хөвсгчээ зарлах нь шүү дээ. Тэг энэ бол хасгаас хасах юмээс нэмэх юм гэдэг. За float гэдэг бол одоо за ингээд одоо за ингээд юу л урья. За энэ ч одоо дата variables. За data types гэдэг. Данда type size of. За энэ size of гэдэг энэгээр хамгийн дээд утга доод утгын төвтэй рүү гаргацдаг юм байна. Тэ. За араараа энд одоо ингэж бидний одоо бүхэл тоо гэдэг бол 4 байт. Өөрөөр хэлбэл одоо бид ярьсан тийм үү. За энэ санхой 4 байт. 4 нүдийг авчод одоо ашиглаж бүхэл тоо хийдэг байх нь тийм үү. А тэгтээ бол нэг л одоо нэрэн доор ийм нэрэн доор л одоо утгах юм л гэж ойлгох хэрэгтэй. За. За тэгээд одоо энд ирэх биш үзүүлсэн байна уу? Үгүй байна уу? За хийлгэх гээд орчих юм байна. За. За энэ double size гэж ин тийм үү?
За float дөрвөн байтыг хэрглээд одоо санахгүй дөрвөн нүдэнд гэсэн үг шүү дээ. Дөрвөн нүдийг хэрглээд оо энэ их мундаг тоо байна. За. Оо энэ одоо багтахгүй юм байхгүй. За энд. За энэ бол одоо их олон тоо одоо юусэн юм. Тэгээ та бүхэн 10-45, 38 зэрэгт, 45 зэрэгт тасархууга, тийм ээ. За, за энэ доор нэг утга байдгийн байх шүү бас энэ. Дабл. Дабл гэдэг бол энэ бүр замбрааг юм байна. 100, 308 зэрэгт гэж чинь, тийм үү? Тий. За, энэ хоёр бол одоо бутархай тоонууд. Вот. Энэ float, дабл. Хоёр бол яг нь бутархай тоонуудыг хийж болох юм шиг. Хэрвээ бутархай тоо утаар үлдэл хийгээвэл float юм уу double. Одоо энэ дээр бас нэг юу байна? Энэ хэлний бас онцлог decimal гэж. Оо энийг хий. Ийм бас тоо энэ айгүй бол энэ их их том юу яана л байх л тоо. Энэ хонь бичгэснийг бодвол оо нөгөө түрүүний юутай утгууд маань орж ирээд одоо эднийг арилгахгүй бол ингээд формат хийгдээд байна. Тэ. Ийм. Тэсэр. Тэсэр. Ой. Итэр одоо харагдж байгаа л бах та. Анхлаас жоохон томоор л яачдаг байж тээ. Энэ өөрийнх нь утга ингээд. За энэ бол их том л байтаара. Оо 28. Оо гүү юм байна. Их том биш юм байна. Энэ нөгөө нэмэлт. Нэмэлт төрөл. Учираас доор нь бичсэн юм байна. За дэсэн. За энэ бол одоо 10-28 зэрэгттэй. Уг нь байрлалаасаа юу явал хамгийн их нь дабл байна тийм ээ. За. За энэ ихний дөрв бол одоо бүхэл тоо. За ингээд юу шот интергад юу лонг интергад өшөө одоо юунод байна. Тэрийг бол одоо хэрэглэгдсэн цөөн хэрэглэгдгийг бол одоо дараа нэг хичээл дээр хэрэглэж үзэж болно. Тэдний одоо бүгдийн үзэгүүд бас яахан цаг алдах байдал руу орох гэдэг. Гол нь бид програмчлалт сурах. Эднийг бол нэмэлт юмнуудыг л одоо над шиг л сая ингээл мэдхгүй амтна. Ингээл дорн дорн ороод ингээл олоод авчих нь шүү дээ. Тий. Гол нь л одоо програмчлалынхаа зүйлсийг одоо ерөнхийд сэтгэлгээ эзэмшээд энэ ч юм бол одоо тэгэл интернетээс юм хайч чаддаг бол ороод ингээд одоо олоод авчих юм байгаамаа. За тэгэхээр float энэ 10-38 зэрэг. Decimal ч бүр float-наас бага юм байна. Тий. 10-28 зэрэгтэй юм байна. Яруусо энэ decimal гэдэг хамгийн их ашигтай юм байна л да. Энэ ягаад гэвэл нэгдүгээр юунд янз бүрийн хэлбэрээр бичих юм тест их амархан байдаг байх л да. Энэ C#. За нэг юм. Тэгээ 13-аас 38 зэрэг хүртэл одоо асар их том тооцоо хийгүүл одоо float нэмэх асуурал байгаа шүү дээ. Тийм ээ. Энэ одоо 2 гэж бичсэн. Энийг юу ячи? Innation. Innation. За innation. За одоо энэ ч одоо 308 зэргийн батхгүй юм байхгүй дээ. Одоо шороо тоолохгүй бол одоо. Тийм. За нэг юм. За тэгэхээр энэ дөрв бүр бүхэл тоо дандаа бүхэл тоотой л үйлдэл хийгээл замдуудаа бутархай тоо сонин биш бол чиний тооцоонд оролцохгүй энэ дөрвийг ашигла. А хэрвээ бутархай тоотой бол заавал эднийг ашиглана гэсэн. Тий. Одоо энэ бүхэл тоотойгоор зарлцаад бутархай хэрвээ зарлцсан байж байгаа л үйлдэл хийвэл бутархай орны чинь хаяад байна. Тий. Яагаад гэвэл чи бүхэл тоо гэж зарлцсан. За энийг нэг хойно үздэг юм байнамаа. За хоёрдугаар бичлэг байна.
За энэ. За энэ бол ямар ч тэмдэгтч байж болно одоо тийм ээ. Энд одоо эт ч байж болно одоо юу гэдгийг одоо тийм ээ. Одоо янз бүрийн одоо энэ бичлгүүд байж болно, энд байж болно, одоо байж болно. За тэгэл тоо байж болно гэж хэлсэн. А өсгүүд байж болно. Монгол гэрэл өсгүүд ч байж болно. Тийм ээ. Одоо за тийм одоо тав гэдэг. За энэ. За эднийг бол одоо яах вэ? Энэ бол нэг бичлэг юм байна. Яагаад гэвэл програмчлалд яах вэ? Тоог бол одоо яг л тоо хэлбэрээр нь бичдэг. Бичлэгийг бол яах вэ? Давхар хаалтанд бичдэг байх нэ. За одоо өөрөөр хэлбэл одоо тоо биш янз бүрийн тэмдэгт одоо бид нар мессеж энтер ирж байгаа энэ төр чи яах нь дандаа л бичлэг жоомаар ярьдаг. За. За бүл гэдэг бол бүлийн хэлбэр. За энэ бол одоо бидний хэрэг эхэлж үзэх гурав дахь хэлбэр. За энэ бол юу юм бэ гэхээр үнэн нүү хутлаа юу гэдгийг л илэрхийлж байна. Юмыг шалгаад за энэ үнэн бол үнэн буюу true гэдэг утгыг өгнө. А и тухайн нөхцөлийг шалгаад биш бол false гэдэг хутлаа гэдэг утгыг хэлж зориулалтаа. Ийм л юм байна. За энэ дээр бол нэг үзэж авах юм байна. За ингээд төр зуртаа. Бачи одоо ингээд за бас хөвсгчтэй холбогдсон бас нэг юм ярих юм байна энд. За бид энд бол энэ ангийнхаа яг одоо энэ бидний FM main гэдэг одоо нэртэй анги ангийн дотор энэ хөвсгчийг зарласан. Одоо FM main class гэдэг нь шүү дээ бидний одоо програм чинь өөрөө бас яах нь вэ? Чиний програмын код бол бас л класс. Одоо өөрөө тэгээд тэрийг бодтоогоор хэрэглэхээр object гэж нэрлэдэг байгаа тийм үү? Бод зүйл, юм зүйл гэж. Аа бичний бүх зүйлсүүд бол класс. За энийг бол урдны хичээлдэр хангалттай тайлбарласан баха. За энэ дээр ингэсэн баг. Нэг хувьсаг зарж өгөнгүүт утга хийсэн баг. За энэ бол одоо энэ ер нь хэлбэр төрлөгтэй ер нь энэ global variable. За энд бид нар одоо энэ шигэ адилхан энэ хэсэгт ингэж нөгөө тэмдэглэл хөтөлдөг програмд хамаагүй програмын ажиллагаанд нөлөөлөхгүй өөртөө тэмдэглэл хөтөлдөг ёстой. Тийм учраас энэгээр бичих global variables. За одоо өөрөөр хэлбэл одоо нийт одоо глобалчлагдана гэсэн л үг шүү дээ. Одоо монголчууд очвол тийм үү одоо бүх зүйл хамаатай одоо нийт тийл гэсэн үг шүү дээ. Одоо нийтэд хамааралтай гэсэн үг шүү дээ. За тэгэхээр за энэ одоо илүүг арилгачих. Оо энэ урдны хичээлд үтцсэн учраас энэ баахан комментууд байгаа шүү дээ. Урдны хичээлд үтцсэн учраас ажиллахгүй болгосон байна. За ингээд энэ нөгөө код ойлгомжтой жижигхэн болох гэж. Яах нь вэ? Ингээ хоёр right slash буюу одоо хоёр баруун тавч зөв налууг ашиглаж. Яах нь вэ? Програмд хамааралгүй, програмын ажилд нөлөөлөхгүй өөрийнхөө одоо яг comment буюу одоо өөртөө хэрэгтэй тэмдэглэл хөтлөх гэсэн үг. Тэ. Өөрөөр хэлбэл их олон мөртөө програм хийвэл одоо юу мэдгэдэхөө болдог. Заавал юм комментиг хөтлөж явагдаг. За манай зарим компаниуд хийдгүүл юм шиг байгаа. Энийг бол хийх ёстой юм байна. Хэдэн ч програм ишлэг дамждгийг хэрвээ их олон жилийн настай тийм програмыг бол ингэхгүй байх гэж байхгүй. За тийм учраас би одоо албад энд одоо нэг коммент хийлээ. За энэ бол яаж вэ? Int nt гэж зарлж өгөөд өгөн гутаа утга өгдөг. За яах нь вэ? Энэ дээр бас ингэж болох нь шүү дээ.
За ингээд л одоо int l-ийн гутаа тэнцүү 2 гээд тэнцүү 2 гэдэг утга юм. Тус тус нь бас зарлж болох нь байна тийм үү? За энд бол үтчлээ шүү дээ бид нэр. За энэ жишээлбэл одоо ихний мөрн lt int ингээд зарлаад дангаар нь зарлж. За дараа нь бол яах нь вэ? 1 гэдэг утгыг хийгээд өгчих болж. За дараа нь яах вэ? 2. За за энд бол харин 2.5 интер гэдэг өгж болохгүй шүү дээ. Тийм ээ. Яагаад гэвэл бүхэл тоо учраас би хэлсэн энэ дөрөв бүхэл тоо энэ хэрвээ бутархаа тоо хийлий яа гэвэл яах нь вэ? За. За жишээлбэл одоо бутархаа тоо ашиглая гэвэл float чим үү тийм үү? Decimal. Decimal y тэнцүү. За одоо заавал тоогоор эхлэхгүй үсгээр эхэлдэг гэдэг жишээг сануулхын тулд y 12 тэнцүү 2.5 гэж өгч болно. Эсвэл яах вэ? Ингэж зарлчаад y дараа нь яах нь вэ? Y 12 тэнцүү 12. За тэгэхээр одоо бас нэг юм ойлгох хэрэгтэй байх нь байна тийм үү? Зарлангуудаа утга өгч болдог байх нь байна. Y эсвэл зарлчаад энэ decimal гэж зарлчаад яах нь вэ? Дараа нь програмынхаа явцад утга өгч болдог байх нэ. За энэ. За энэ нэг. За энэ бол одоо бас нэг дүрм юм да. За ингээд. За энэ. За энэ глобал хувьсгч одоо нийтийн хувьсгч гэж нэрлэл чи яагаад болдгүй. Одоо нийт хувьсгч тийм ээ тийм бүхэлд нь хамаарах хувьсгч гэхээр нэг л олон юм болчих. Тий. За нийтийн хувьсгч гэж. Өөрөөр хэлбэл энэ одоо анги дотор зарлагдсан энэ хувьсгч бол одоо энэ анги дотор байгаа гурван функц байна тийм үү? 1 2 гурван функц байна тийм үү? Энэ гурвууланд нь хүчтэй. Өөрөөр хэлбэл одоо яг шүү. Энд хараараа энд LT NLT гэдэг хувьсгчтай нэгийг утгыг өгч байна. Энд нь хоёрыг өгч. Энд ч гэсэн утга өгж болох нь шүү дээ. Өөрөөр хэлбэл хэрвээ энийг NLT ингэсэн бол хэрвээ энд зарлсан бол энд NLT гэж зарлаад зарлаад за энийг яах нь бид комент болгоч. За энд бол за энд бас нэг юм байна. Энэ бол за энд энэ бол global variable биш. Энийг бол юу гэхээр хувийн одоо өөрөөр хэлбэл тухайн функцт private variables гэж хэлдэг. Оо энэ private тухайн ингэж зарлсан бол энэ хувьсгч бол NLT бол одоо энэ байхгүй гэж үзье л да тийм үү? Зөвхөн энэ дотор л хэрэглэгдэх. Энэ функц дотор. Private зөвхөн энэ тухайн функцтэй л хэрэглэх. За одоо. За тэгээд. Одоо энэ NLT тэг утга хийч. Зарсны дараа утга. За ингэвэл вэ штэ. Одоо энэ програм ажиллахгүй болчихлоо. Яагаад гэвэл энэ функц руу орох болгондоо яах вэ? Энэ утга нь өөрчлөгдөв. Хоёр болоод ингэсэн үг шүү дээ. За яах нь? Global
variable гэхлээр яг нь хит хитэн одоо функцэд бүхэл одоо тэр функцүүдийн дунд энэ утгыг хэрэглэе, энэ хувьсгчийг хэрэглэе гэвэл яг нь global гэдгээр зарлж өгдөг байна шүү дээ. А үгүй ээ, энэ бол зөвхөн тухайн функц хэрэгтэй гэсэн хувьсгч байвал яг нь энэ функц дотроо зарлж өгдөг. Анхаараа нэгдүгээр нь класс гэдэг дотроо зарлсан бол энэ классынхаа бүх энэ функцүүдэд хүчинтэй байна. А үгүй функц дотроо зарлсан бол энэ зөвхөн энэ функц дотроо. За хараарай. Одоо энд орж ирэх болгонд бол одоо энэ функцд орж ирэх болгонд хоёр утгыг өгөөд байгаа учраас бидний програм ажиллахгүй. За ингээд л одоо яах вэ? Ингээд л байна гэсэн. Одоо нэг асуулт авдаг ч аргагүй. Яагаад байгвал энэ лүгэ орох тусмал яах нь вэ? Энэ хоёр байвал асцын зургийг үзүүлээл нэг болох чинь. За тэгэл энэ хэсгээр ороод энэ нөхцөл бийлж байгаа юм чинь энэ хэсгээр ороод энэ хэсгээс үлдвэрэл гарчин. Дараа дахиж орж ирэхдээ яах вэ? Дахиад энэ хувьсгчийг зарлаад энд нь хоёр хийчихэж байгаа учраас бас л яах вэ? Гэрэл асаад. Асаалттай гэрлийн зург өнгөрөөл програмчлалын энэ хэсгээр орох юм байна шүү дээ. За нэг юм. За тэгэхээр яг нь ховшигч бас яг нь global болон яг нь ховшигчд бол яг нь ийм оо яг. За ингэ ховшигчд бол яадаг юм бэ гэхээр global о бас яах нь private гэж бас олжтай байдаг юм шүү дээ. За энэ нь л яах нь global нь класс тухайн классынхаа одоо хүрээнд хүчинтэй scope гэж ярина тийм үү. За ингээд хэрвээ та нар интернетээр юм хайх бол тийм энэ бол яах нь function дотор. Function дотор л үчиртэй. Function procedure дотор. Procedure гэдгийг бас яах вэ? Одоохондоо ингээд эднийг бол бид нар function гэж ойлгоод явхад ерөөсөө буруудах юм байхгүй. Энд чинь function утга утсаад бо function-ыг л procedure гэж байгаа юм дөө. Голдуу. Энд чинь function ингээ гурван функцэн шүү дээ. Ингээд класс дотор энэ хувьсгчийг зарлсан бол энэ гурван функцэн дотор нь хүчинтэй. А үгүй энэ дотроо зарлсан бол зөвхөн энэ дотроо л хүчтэй байх нь шүү дээ. За энийг одоо тэгээд коммент болгочих, ажиллахгүй болгочих юм гэсэн үг шүү дээ. Одоо бид нар өөрсдөө л одоо хэрэгтэй. За ингээд. За одоо тэгээд энийг чөтөл болгоо. Одоо ёстой энэ хувьсгч маань эхлээд нэг гэдэг утгыг аваад одоо нэг клик хийхэд энэ ажиллана шүү дээ. Одоо нэг товшилт хийж энэ функц ажиллана. Энэ үед бол яах нь вэ? За энийг нэлээ юу юм байна. За энэ бол одоо бас програмд ороогүй учраас илүү зүйлийг алдагдсан дээр баху. Ингээ явчих. За ингээд. За одоо энэ функцэн код унш. 2 гэдэг утгыг зарлаад бүхэл тоон NLT энийг байтар зарлах болох байсан уу? Болох байсан. Яагаад вэ? Бид тгээс 255 гэдэг утга авахгүй бай. Зүгээр л нэг 2 гэдэг утга авч байгаа учраас тгээс 255. Оо энийг байтар зарлсан бол улам л хэмнэлттэй. За одоо тэгээ одоо орчин үеийн програмчны одоо хүчин чадал нэг болсон учраас нэг химнэт ах юм байхгүй дээ байт байт энд мэд. Байтга зарлсан ч ажиллана.
За яг энийг үйлдвэрлэх юм нөгөө лимит одоо тэр хязгаарыг үйлдвэрлэхийн тулд ингэж болох юм да. Тий. За одоо энийг оншиж. За байт NLT гэдэг нэртэй хувьсах зарлаад 2 гэдэг утгыг хийчихлээ. За бид анхандаа бол энд асаагүй гэрэл байгаа. Тий. Энийг гэрэл асаагүй 2 гэдгээр тэмдэглэе гэж. Ингэж өөрсдөө тэгж хувьсах чадж. За тэгээд одоо эхний удаа бид асаагүй хоёр утгыг тэгээд асаагүй гэрлийг хоёр утгаар л орлуулж штэ. Тэгээ програм дотор тийм ээ. Бас за тэгээ хэрвээ хоёр байвал энэ яаж юм? Энэ picture box-ийнхаа image гэсэн шин чанарт буюу зургийнх нь орно. Яах нь вэ? Image from гэдэг ийм классын from гэдэг function-ыг ашиглаад функцийг ашиглаад яах нь ийм зургийг хийчихдэг байна. За энэ бол яах нь ийм шинж чанарт ийм классын ийм функц ашиглаж хийдэг байх нь шүү дээ. За бид өмнө хичээлд бол яах нь харсан тийм ээ. За зарим шинж чанарууд бол функцийн тусгай одоо классын функцийн үндсэн дээр одоо юма татчих бас боломж байдаг байх нь вэ гэдэг өгч хэрэгтэй. За нөхцөл одоо ингээд товтлол одоо энэ код хараад дүгнэлт хийх хэрэгтэй юм шүү дээ. Юм болгонд л одоо зүгээр л цаашаа явах шүү дээ. Тэ энэ кодыг бол сайжруулад их гоё болгоод ч юм уу янз бүрийн байдлаар болоод ингэж үзэж болно шүү дээ. Янз бүрээр одоо солиод үзэл одоо ингэж өөрийнхөө. За ингээд гэрэл асчлаа. Өөрөөр хэлбэл гассан гэрлийн зураг үзүүлээд яах вэ? NLT-д асчлаа гэд нёгийг үзүүлж. За дараагийн удаа яах вэ гэхээр энэ классын энэ хувьсгчд хандахгүй шүү дээ. Энэ дотор зарлагдаагүй учраас яах вэ? Энэ хувьсгч дотор чинь нэг л гэдэг утга ч юм байна. За дараагийн удаа ингээд BT show гэсэн одоо энэ товчлуураа товшилт хий. Өөрөөр хэл BT show дээр клик хийвэл яах вэ гэхлээр одоо бас дахиад энэ нөхцөл рүү орж ирнэ. За одоо хоёр байна уу гэж шалгаад үзэн тийм үү? Гэтэл биш ээ. Энэ учраас else буюу энэ хэсэг энэ одоо энэ чэнэс энэ хэсэг энэ нөхцөл биелэхгүй байгаа учраас энэ хэсэг явагдахгүй. Програм энэ хэсгээр орохгүй байх нь шүү дээ. Өөр зүйлээр ороод else буюу бусад тохиолдолд гэсэн энэ хэсгээр ороод энэ чэнэс энэ хэсэг. Өөрөөр хэлбэл энэ хаалтнаас энэ том хаалт хүртэлх энэ зүйл биел. Тэгвэл яаж гэнэ үү? Нэг байсан шүү дээ. Одоо энэ дээрээ нэг болсон байгаа. Тийм учраас энэ нөхцөл биелээгүй учраас яах нь вэ? Энэ хэсэг рүү ороод яах нь вэ? Унтарсан гэрлийн зураг үзүүлээд яах нь вэ? Гэрэл унтарчлаа буюу NLT гэдэг хувьсгчтай хоёрыг хий гэдэг утгыг олгочих. За. Ингээд яах нь вэ? Ингээд дараах болгонд л одоо ингээд 1 2 болгоод өөрчлөлтөл суулжаал явж байгаа учраас одоо үндсэндээ бол одоо гэрэл одоо ингээд гасч унтраад байгаа. За тэгэл одоо би түрүү энийг одоо ингээд гүйлгдгийг үтсэн. Тэгэл дотор нь одоо гүйж байгаа нэг хүн нэг алхаж байгаа нөгөө тийш алхаж байгаа ч юм уу дахиад алхаж байгаа зургийг хийгээд ингээд гүйлгчихэд гүйж байгаа хүн болчихж байгаа юм шүү дээ. Одоо тий анимашн гэдэг чинь тий. За одоо гих мэтлээ. Тийм ээ энэ 1 2 гээ солигдоод нөхцлөө шалгаад хийгээд. За тэгээд бид одоо нэг юм яриагүй л байгаа. За тэгэхээр энд нөхцөл шалгаж байгаа. Нөхцөл шалгах одоо яах нь бидний хаал бол одоо нэг юм байгаа тэ надад. Тэ энийг энийг тайлбарлая. За. If. За энийг яахан томруулахгүй энэ харагдахгүй гэж магадгүй гэдэг үндслээр одоо томруулах юм да. За. За энэ тоо шиг юм бид.
басна сэтгэлгээний юм марж гэж чинь тийм үү? Хэрвээ одоо яг л энэ унш англи хэлний бичлэг шиг штэ хэрвээ ийм бол гэж бол гэдг нь яах нь ийм жижиг хаалт байх юм биш. Дараах зүйлийг хий. Өөрөөр хэлбэл энэ том хаалтнаас эхлүүлээд энэ хаалтанд том хаалтанд зүйлсийг хий. За энэ програмын хоёр мөр байна. Үгүй бол гэж чинь тийм үү? Үгүй бол өөрөөр хэлбэл бусад бүх тохиолдолд яах нь энэ хаалтнаас эхлүүлээд энэ хаалтанд дуусах энэ хоёр зүйлийг хий гэсэн л үг юм байна. За энийг бол одоохондоо ингээл ойлгочихъя. Тэгээ энэ бол нэлээ олон тохиолдол бий. Дараагийн хичээд бол их нарийн үзэн. За энэ дээр энэ одоо бидний энэ тэнцүү тэмдгээс шал өөр юм шүү. Энэ бол нөхцөл шалгаж байгаа. Яг нь үе гэхэлэр ийм хоёр тэнцүү үе ч одоо баг ганц гонцгор юм харагдаад байна. Тэр юунаас араа өөр харагдаад байгаа учраас гонцлтан заавалтай биш оолч. Энэ бол тэнцүү юу гэж асууж байгаа. Тэнцүү бол гэж асууж байгаа. Өөрөөр хэлбэл нөхцөл оператор гэж яригддаг нөхцөлийг шалгаж байгаа. Ийм үү гэж. Одоо энэ хэрэгс хэрвээ ийм бол ийм үү. Тийм бол яах нь вэ? Энэ хоёрыг хийя. Үгүй бол энэ хэсэг тийм үү? Энэ хоёрыг хийя. Оо. Ийм л үг л болж байна. Тэгэхээр энэ бол бас нэг юм сэтгэлгээний юм орж ирчихэ. За тэгэхээр нөхцөл энэ бол тэнцүү бол гэсэн. Тэнцүү бол. Тэнцүү бол. Зай. За энэ байд. Оо. Энэ бол тэнцүү биш бол. Биш бол. Оо хөл химиний. Чотоо. Тэнцүү биш бол. Одоо жишээлбэл одоо ингэж байх нь шүү дээ энэ дээр хоёртой тэнцүү биш бол нэг энэ бол одоо ингэсэн үг шүү дээ нэгтэй тэнцүү биш бол гэдэг тэ айлхаш ягаад гэвэл энт гэдэг хувьсч ба хоёр хон утга авч байгаа. За тэгээд одоо бас их боёо тэнцүү бол их боёо тэнцүү бол их ч байж болно яг нь их тэнцүү байж болно эсвэл их за нөгөө тийш харуулсан за энэ бол баг боёо тэнцүү бол За яг үгүй. Огон энэ орлтод нь оруулчих. Их. Их бол. За жишээлбэл одоо яг нь. Би А гэдэг хөө. Би А гэдэг хөвсөгч. Ингэсэн байвал яг нь. Долоо гэсэн байвал Би А ирсих долоогоос их бол гэсэн үг ааш. За жишээлбэл энэ их боёо тэнцүү бол за 8 9 ч гэдэг юм. 8 гэж байна. 8 8тэй тэнцүү байж болох бөгөөд эсвэл их бол ингэсэн үг биш. За нөгөө тийшээ харсан бол ингээд баг бол баг бол
Hangisiniz? Tamam. Hayır. Bir söz bakalım. Dayın, dan dayım, herç olsun. Herç olsun, herç olsun adadan o buğul di, ünlü hodlağa gittik otuğa gittik, yiyin dostlar karışıcı. Yiyin bol, ün, gel karışıcı. Yiyin biş bol, hodlağa gel. Yiyin şalgat, ünün bol, yiyin, ato, dostlar, yiyin ato biç gici yerdi. Yiyin isgin, ato, yiyin hoyuz tam ağasın dostlar hodlağa gittik. Yiyin За нэг юм одоо харьцуулах хөвлөлтүүд байлаа. За одоо энийг жишээлбэл одоо ингэж өөрчилж болох юм шүү дээ. Хоёроо авцсан энийг үүдэгээд хэрвээ одоо энэ хоёр хуу утга авч байгаа юм чинь нэгээс тэнцүү биш бол нэгтээ нэгтээ тэнцүү биш бол нэг гэдэг чинь асцсан гэж утгатай шүү дээ. Энийг асаагаад. За ингэхэд одоо энэ програмаар ажиллах шүү дээ. Яг адилхан өгүүлбэр учраас вот гих мэдчил. За тэгээд одоо өнөөдрийн хичээлээр бол ховшигчдыг бол нилээн бас айгүй хүнчэнд үтчлээ гэж бодож байна ховшигчдыг. Энэ бол одоо математикийн ховшигчл гэсэн ойлголт. Яг нь альва одоо утгыг хадгалахын тулд санахойд авч байгаа санахойн хэсгийг одоо тухайн ховшигчийн нэр нь дор авч байгаа аль хэсэг гэж ойлгох хэрэгтэй. Тий. Бид одоо нэг хайхтер тийм яг вэ хэрэгтэй тоо бол одоо тийм тодорхойлт маргалт бичээд явж болох нь вэ? Болон огон тэгж онлайн академик маягаар тий энэ гэхдээ бол ерөөсөө ойлголт нь ийм юм чинь одоо энэ юм сар байсан зураг байхад ойлгомжтой бол тэмдэ хүнч тэгээд ер нь юмыг дохиолсоор л их аюу ядаг юм тийш тээ тогтоод юм тийш одоо тий тэгэл нэг дараа нь ингээл жилийн дараа яг нөгөө тодорхойлтоо тип питлийн хилээл ингээд байдаг амт гэж байхгүй шүү дээ тий. Тэгээ баг ийм том ийм л юм тийм ийм загвар одоо толгойд үлддэг шүү дээ тийм ээ. Тийм учраас би нэг актер одоо онлын тодорхойлт модорхойлт энэ хэлэхгүй яваад айл болохоор тэндээс тойроод байгаа ухаантай юм шүү. За ингээд тоо хөвсгчдийн талаар нэлээ үзлээ. За энэ дээр бичлэгийг одоо энэ яа зарлах вэ гэдгийг бас хэлээдгий. Бас л адил. За тэгвэл string гэж зарлах. String. Оосор сүгштэй одоо оосор одоо үдээс ч юм уу. String гэж бас ингэж өгч. За яах нь вэ? За араа жахан тодлуулах да string. Оо итгэрийг юм жаахан жаахан тод болгоч бол бас нэг дараа нь та бүхэн тарахад ой ятя хараа жаахан битэх юм да Ти яг үүтэй системлэл альва ямиг ер нь өөрсдөө та бүхэн системлэл дагараа ингэж жаахан харахад айтаахан бас энэ чинь сурхал арга барил юм байна л та. Тийм учраас бол одоо би бас ингэ цаг авч аминдаа ингэж шүү дээ. За ингэ string. За тэгэл яг уу зарлангуудаа хийж болно string одоо жишээлбэл одоо s name гэдэг юм одоо. За s name гэдэг нь нэм юмны нэрийг хадгалъя. Гэхдээ энэ string юм аа гэд урт талд нь s тавьчихвал програм бичгээд их амархан. Тий. Одоо жишээлбэл одоо ингэж болно шүү дээ. String string одоо
Нэм. Нэм ч гэсэн болно. Заавал томоор эхлэхгүй ч байж болно. Нэм ч гэсэн болно. Тийм үү? Ингээд нэг зарлчаад дараа нь програмынхаа явчихад нэм дотор яах нь? Дорч. Дорч гэж хийгэж өгч бол. За энэ бол зарлангуудаа хийгэж зөвсөн. За ихэнх тохиолдолд зарлаад ингэж ихэл зарлчаад програмыг явцад ингээд хийгээд явах тохиолдолд их байдаг шүү. За бүү. За бүү. За энэ ч нэлээ. Бүү. За ингэж болно шүү дээ. Бүүний шавч бүү. За энийг үзэхгүй болохгүй шүү дээ. Хутлаа тоож очих үед дата тавь. Бүүлин ч гэж зарим хилэнд байдгийн бүүлч гэж хилдэг шүү. Бүүлин. Хөөе. Тэр их. Бүүлч гэдэг юм биш үү? Тийм байна. Бүү. Тийм байна. Ганус бүүлин. Оо, цаа цаа цаа. Амар амар. Бүү. Гэт. Зарлаад одоо true f f into. За ингэ зарлж өгөөд яах нь? За програмыг явуучих яах нь? TF гэдэг хөвсгч та true үнэн гэдэг. За ингэ TF дэ false гэж утга бас програмынхаа үгч яваад бас програмын явцад яах нь true ч гэсэн утгыг шууд өгдөг. За энэ. За нэг иймэрхүү. За ингээд гурван төрлийнхаа яаж зарлах уу, утга хийх үү зарлчлаа. Одоо бид нөхцөл оператор энд очиход зогсчлаа. Одоо энэнийг бол яах вэ? Үндсэндээ бол ерөнхийд нь бол тайлбарласан. Гэхдээ одоо эдний дараагийн хичээл дээр их нарийн сайн үзнэ. Энэ кодо та бүхэн одоо бүгдээрээ ойлгосон байх гэж бодож байна. За тэгээд бүгдээр нь амжилт хүсье. Энэ кодо турш чуудаарэ.